хандив гэдэг нь ямар нэгэн үйлсийн төлөө зохион байгуулж буй мөнгө, мөнгөн бус үйлчилгээ, эд хөрөнгө цуглуулах компанид ажил юм. Тухайн нэр дэвшигчийн үзэл бодол үйл ажиллагааг нь дэмжиж байгаагаа илэрхийлэн мөнгөн болон мөнгөн бус хэлбрээр хандив өгч болно. Хэрв хандив өгч дэмжлэг үзүүлснийхээ хариуд давуу байдал олж авах элдв ашиг сонжоо хүртвэл хандив биш авилгын хэлбэр болох нь бий. Ер нь хандив нэрээр хэл хавуул өгөх эрсдэл байдаг учраас хандивын үйл ажиллагааг ил тод болгох хямлт тавьж байх хэрэгтэй байдаг. Нөгөө талаас аливаа нам эвсэл нэр дэвшигч нь хууль тогтоомжийн дагуу намынхаа санхүүжилт болон сонгуулийн зардлын тухай тайлан мэдээг үн чударгаар гаргаж эрх бүхий хяналт шалгалтын байгууллагад мэдүүлэх үүрэгтэй. Тийм учраас нэр дэвшигчд хуулиа биелүүлж шударгаар өрсөлдөв. Харин иргэд бид сонгуульд идэвхтэй оролцож хариуцлагатай сонголт хийв.